Харц нэгэн айлж төрж, хаан хүмүүнд тоогдож, игэл борхон зүрхээрээ энэ бие хатан ухаанд сургасан чимбай хатны сургаалыг хөсхөн өгүүлсөв. Эцэг эхийн хайрыг ачлал гэмүү, эрдэн датагдахыг дурлал гэмүү, үрсэн боожуулахыг энэрэл гэмүү, эдэн хайрлахыг гамнах гэмүү, их орноон хайрлахыг эзэн эрхт гэмүү, байглаан хайрлахыг үүрэг гэмүү, ам бүхнийг хайрлахыг төөрөг гэмүү, өөрийгөө хайрлахыг оршихуй гэмүү, хий зүйлс онгодыг хайрлахыг шүншиглэх гэмүү. Энхэн хүмүүний ёсонд хосоор амьдрахын төөрөг буй учир ханиан халамжлах тухай эгэлжирийн эмхтэй хүний өгүүлэмжээр өгүүлсөв. Эр юм болж дэр нэгтгсэн бол хань бишээ. Энэ хоёр зүрхэн түшиж байж хань болдгийм. Эмийн сэтгэл эрдэн үнэн ч бай хаваас эрийн сэтгэл эмдээ тэгш буй за. Анхлан хазгаа сэтгэлээр эрд отох хаваас хувь заяа тэр чихтэй хазгаа өнгөрдөг. Хандаа бүрэнтэй зориулах сэтгэл бүлээн сэтгэлээ дивсэх итгэл нь эр юм хоёр хүний заяаг энэ тэнцүү байлгадаг жамтай. Их хүмүүний гэргий бол их байхыг өөрөөсөө шаардна. Бага хүмүүний гэргий бол багыг их болгохыг чармай. Эмхтэй хүний энэ заяаг өрх гэрээн тэгшлэн гэж хэлнэ. Эрн толгойлж эмэн тэгшилж явдаг юм шүү дээ. Эмхтэй хүн гэдэг гэртээ мэдлэлтэй байдгийн хаан хим байж хидид хэнийг ундаалж хидид хэнийг цадаахыг эмхтэй хүн л мэддэг. Энгэмгүй бол им хүмүүний химэн дутагдаж гэрт эцгүйд өөр нэгэн авхаа эзэн болоод залурчихдаг. Имийн тулд эмхтэй хүмүүн өөрийн эд юм бүхий л зүйлстэй өөрийн эд эсээ шингэн аж төрдөг. Иймээс хангаа шиг түшхтээ эр нөхөртөө эмхтэй хүн бүхий сэтгэлээ бүрэнтэй зориулах учиртай. Насан ахихийн цагт эмхтэй хүний оюун нь батчиж химэн дутагдж байдаг. Иймийн тулд амны түргээс биш айлын урнаар эр нөхрөө аглан авч явах ёсон буй. Ганцхан эр нөхрөө хайрлан инэрхээс гадна түмэн олондоо хайрлагдах хүчтэй. Иймийн тулд зүс царайгоо үг хэл цэгцтэй оюун бодол төгөлдөр авьяас бэлэг хөвлөн байхын тулд чадах бүхнээ төгөлдөр чадаж чадамгүй бүхнээ чадахын төлөө эмхтэй хүн бүхий л зүйлсээ суралцах ёстой байдаг тавилантай. Ийм ин тулд дор бүрнээ сонсох тун хатан эм заяат байх үе дор ханиан халамжлах нь эм хүмүүний дээдийн дээд үүрэг юм шүү.